дэмжиж байгаа энэ хуулийг баталж орох бас практик шаардлага бол манад байна. Хүний эрхийг хамгаалах чиглэлээр ажиллаж байгаа хувь хүмүүс, төрийн бас байгууллага, за хуульч нар гэдэг олон хүмүүс байгаа юм. Гэтэ энэ үйл ажиллагаа нь хуульчлагдаагүй учраас одоо өөртөө буруутгах тодорхой дүрм журам зурсан тооцогдох. За түнчлэн одоо өөрт хамаарлаггүй зүйл тушуу төрлийг хэвчлэн гээд олон саад бэрхшээлүүд байдаг. Ийм учраас бол төрийн хувьд энэ эдгээр сайн дураараа хүний эрхийн төлөө одоо хүсэл зөргөөрөө ингээд тэмцэж байгаа энэ хүмүүсийн одоо хэцүү байдлыг бол хуульч жоохон зүйтэй. За нөгөө төр олон улсын байгууллагууд ч одоо үүнийг бас зөвлөдөг. За ер нь хүний эрхийн загвар хууль гэж одоо хүний эрхийн хамгаалагчийн загвар хууль гэдэг байдаг. Одоо энэ чинь 2015 ба 16 онд нэг томоохон хурал болсон шүү дээ. Хүний эрхийн одоо үс нутгийн бүх төлөвлөлүүд оролцсон 5-600 дугаар оролцсон юм. Эндээс загвар хууль гэж гаргасан л да. За энэ загвар хуулийн гол зохицуултууд одоо энэ хуульд орсон уу? Загвар хуулийн. Ер нь бол хүний эрх гэдэг нь бол нийтлэг одоо дэлхийн асуудал шүү дээ. Тийм учраас энэ үндэсний онцлог гэхээсээ илүү энэ нийтлэг зүйлүүдийг бол энэ загвар хуулиас аваад оруулсан байгаа болов уу гэж бодож байна. За энэ бол бүгд одоо хуульчлал шатсан уу гэдгийг асууя. За хоёрдугаарт нь энэ хүний эрхийн одоо хамгийн хамгаалагчийг одоо эрхийг бас зөрчдөг хамгийн гол субъектууд бол төрийн байгууллагууд, дээр нь бас энэ хууль зохиох байгууллагууд байдаг л да. Хууль зохиох байгууллагууд. Ийм учраас эдгээр одоо хүний эрхийг хамгаалагчтай хамгаалах арга механизмыг нь одоо яг төрийн байгууллагуудаас гэсэн үг шүү дээ, тийм үү? Хов хүмүүсээс гадна төрийн байгууллагуудаас одоо хамгаалахын механизмуудыг хэрхэн яаж одоо тусгасан бэ гэдгийг таасав. За нөгөө төр энэ хүний эрхийн хамгаалагч гэдгийг одоо хэрхэн таних вэ гэдэг асуудал байгаа. Төрийн бас хэд хэдэн гишүүд бас хөндөж ярьж байна лээ. За энэ хүний эрхийн хамгаалагч гэдэг Монгол төр гишүүн 1 минут. Хүний эрхийг хамгаалагч бол хувь хүн жийлдэн ашигын бас одоо байгууллагч бас байж болно л да. Тодорхой мэрэгжил туршлага бол одоо тавьдаггүй юм зүйл шүү дээ. Тэгэхээр энэ хүний эрхийг хамгаалах зорилгоор ажиллаж байгаа энэ хүмүүсийг хүний эрх хамгаалагч болохын одоо хэрхэн яаж баталгаажуулах вэ? Одоо нэг компани одоо ажихан нэгж хүний эрхийг зөрчиж ээ, гаргасан дүрм журам зөрчиж гэдэг хүний эрхийг хамгаалъя гэдэг яваад очиход одоо тэрийг хэрхэн яаж одоо баталгаажуулж хүлийн зөвшөөрөх вэ гэдэг асуудал байгаа. Энийг одоо мөн нөгөө төр бас энэ өөрсдийнхөө хувийн эрх ашигтай хэрвээ энэ хүний эрх хамгаалагч гэдэг энэ статусыг хэрэглээд ирсэн бол ямар хариуцлага хүлээх вэ гэдгийг бас хэлж өгөөч гэдэг хэлий. За дараагийнх нь бол энэ шүгэл үлэгч гэдэг энэ одоо хүний эрхийг хамгаалагч нарын одоо бас нэг төрөл л дөө хүний эрхийг хамгаалах чухал механизм байдаг. За өмнө нь 2012-16 оны парламентын үед бах шүүмжлэгчийн эрхийг хамгаалах хууль гэж орж ирээд одоо ботсон. За одоо энэ шүгэл хамгаалагчийн тухай энэ хууль зохтоо төрчихсөн. За энэ нүүбийн загвар хуулийг бид нар энэ юу хууль боловсруулах явцдаа бол хэрэгэлсэн юм байна. Ер нь бол энэ нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий ассамблеийн тогтоолтой хүний эрхийг хамгаалах чиг хамгаалах тухай нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий ассамблеэс гарсан тогтоол бий. Энэний хажуугаар манай дээр бол энэ дээр бид нар нэлээд удаан ажилласан. Энд олон бас хурлуудыг төрийн бүс байгууллагуудаа хүний эрхийг хамгаалдаг энэ хүмүүстэйгээ хамтарч бол хийсэн, хийсэн. Тэрний хажуугаар хүний эрхийн асуудлаар тусгай илтгэгч бүр гарч манайд ирж энэ одоо хуулийн дээр зөвлөгөө өгж оролцоод сүултээ энэ дээр бол манайхыг нэлээд дэмжиж ажилласан. Энэ бол юу зөв санаачлах зөв хууль явж байна гэх. Хүний эрхийн дээд комиссариатын газраас дэмжсэн. Тэгэхээр энэ одоо тэр загвар хуулийн үзэл санаа бол манай энэ хуулийн төсөлд бол суусан байгаа. За төрийн энэ албан хаагчийн үүргийн тухай бол энэ хуулийн 3 дугаар бүлэгт бүр ингээд тодорхой заасан байж байгаа юм. Энэ төрийн хүний эрхийг хамгаалагчийн асуудал гараад ирэхэд энийг анхаарахгүй үл тоомсорлоод орхиод өнгөрч болохгүй шүү. Энэ дээр арга хэмжээ авах хэрэгтэй. Тэр арга эрд нь ямар нэгэн хамгаалалт хэрэгтэй бол энийг үзүүлэх ёстой. Энийг үзүүлээгүй байж байгаа сөрөг үр дагавар гарах юм бол энэ хуулийнхаа дагууч бусад хуулийн дагууч өөрөөр хэлбэл бусад хуулийн дагууч хариуцлага хүлээх байлаа гэхэд энэ дээр тэр хариуцлагын хэмжээ өшөө нэмэгдэж өгж байгаагаараа тэр хамгаалал өөрөө бэхжиж байгаа гэсэн үг ээ. Шүгэл үлэгчийн энэ бол асуудал биш ээ. Энэ яг хүний эрхийг хамгаалж байгаа сая
бас бид нар энэ дээр одоо тодруулж хүний эрхийн үндэсний комиссаас энэ дээр ярьж байна. Яг тодорхой шалгууруудаар ийм ийм хүмүүс л энэ хуулинд одоо хамрагдаж энэ хуулийн хамгаалалд орно гэдгийг харин ялгаа цалгаад заагаад өгсөн байж байгаа маа. Тэгээд сайн ярьж байна. Энэ мэдээж хуулийг боловсруулах явцдаа ажлын хэсэг байгуулагдаад эн дээр байгаа юмнуудыг өшөө боловсронгуй болгоод явах боломж бол бид нар одоо их хурлынхаа төвшөнд хамтарч ажиллаа төвшөө сайжруулаа гарах боломж бий гэж бодож байна. За одоо их юм өшөө мөнхөгийн оюун чанга